2007 оны 9 сарын 25 Гуанжууд амьдардаг байсан гэр бүл амралтаа аваад Чолла намд руу зугаалгаар явж исэн. Эхнэр нь хоёр хүүхдээ ардаа суулгацсан өөрөө машина барьж явж байгаа. Нөхөр нь урд нь ганцаараа моцилко унтсан. Моцилко унах хоббитой. Хүүхдүүдтэйг ой далаа үзүүлнэ, загас хөдүүлнэ гэд явж исэн. Гинт урд нь явж исэн нөхөр нь байхгүй болсон. Тухайд эхнэрт нь гар утсан байгаагүй, зөвхөн нөхөрт нь л гар утсан байсан. За үз яа тийм блэ гэж бодоод явж исэн. Усан онгоцны зогсоол руу хоёр эмэгтэй алхаад явж байгааг олж харсан байгаа. Эхнэр нь машина зогсоогоод хоёр охин дэр гүйж чад гуйсан байгаа. Утаар чин түр ярих боломжтой юу? Манай нөхөр моциклтой урд явж хагаад гинт тасраад алгуулчлаа. Хоёр охины нэг нь утсаа өгөөд эхнэр нь нөхөртөө холбогдсон. Байна уу? Чи чи одоо хайччихсан юм бэ? Урд галзуу юм шиг дахиад алгуулчих юм. Араас чин хүн дагж явж байгааг мэдчихэж байгаа мүү гүмүү? Хаана уулцхаа тохирцоцгоосон. Эхнэр нь баярсандаа хоёр охинд та хоёр хаа өрчихж байгаа юм бэ? Би та хоёрыг гал тэрэгний буудлын хүртэл төхүүлээд хөө гэсэн зүгээрээ гээд явцгаасан байгаа. Эхнэр нь тохирсон газараа нөхөртөөгөө уулзчаад амралтын газар руу эргээд явж исэн. Гэтэл нөхрийнх нь утсанд нэг мессеж ирсэн. Эхнэрийг нь утсаараа ярьсан охины дугаар байсан. Мессежийг нь уншаад үтсэн. Сайн байна уу? Төрөхөн утсаа зээлдүүлсэн охин байна аа. Утсны цэнийг яг дууслаа. Бид хоёр завин дотор гацчлаа. Яаралтай цагдаа дуудаж өгөөч. Нөхөр нь шууд цагдаагийн хэлц рүү залгаад юу болсон явдлыг бүгдийг нь ярьсан. Хоёр охин завинд гаццсан байна гинэ. Яаралтай очиж туслаач. Утсных нь цэнийг дуусгаад байна гинэ. Заавал олоорой. Гэтэл маргааш нь цагдаагийн байгууллагаас эхнэр нөхөр хоёр руу залгасан. Өчигдөр та хоёрын хайж олоорой гэсэн охины нёгийг нь оллоо. Далайд цогцсон хөвөөд явж гинэ. Та хоёр яаралтай цагдаагийн хилц дээр ирж мэдүүлэг өгөх боломжтой юу? Эхнэр нөхөр хоёр ч юм амралт оллоо. Санаан зовоод айцсан төрөөд цагдаагийн хилц дээр яваад очсон. Мөрдөн байцаагч асуусан. Өчигдөр хоёр охин хаашаа явж исэн бэ? Эхнэр нь хариулсан. Би ойрхон гал тэрэгний буудлыг хөргөөд өгье гэсэн. Бид хоёр завин суугаар явж гинэ. Зүгээрээ гэж хэлсэн. Та тэр завийг хараагүй биз? Ямар зав байсан юм бол? Уучлаарай, би завийг сайн харж чадаагүй. Гэсэн хажуунаас нь 6 настай охин нь. Өө, ээжээ, би өчигдөр зав ирж байгааг харсан. Тэндээс нэг зав иржсэн. Ээжийнх нь хамаг анхаарал нь нөхртөө төвлөрсөн. Нөхрөө загнаад хаана уулзахаа бодож байгаа хооронд 6 настай охин нь тэнд юу болсон процессыг бүгдийг нь ажиглсан байсан. Хоёр охины өдөөс нэг зав иржсэн. Хоёр охин гараа даллаа зохирчсэн гэдгийг хүртэл бүгдийг нь харсан байгаа. Эхнэр нь гинт нэг охиных нь хэлсэн үгийг сонсон. Сайхан сэтгэлтэй өвөө битэрийг завинд суулгах гэж байгаамаа гэж хэлжсэн. Окей, ямар ч хэсэн настай хүн завинд суулгасан гэдэг нь тодорхой болсон. Та зав нь ямархуу төрхтэй байсныг санахгүй байна уу? Далайн эрэг ойролцоо өчнөө олон зав байсан болохоор би яг тэр зав энэ зав гэж хэлж чадахгүй байна. За гэтэл сарын өмнө 8 сарын 31-нд яг энэ хэрэгтэй төстөө хэрэг болж исэн. Их сургуулийн 1-р курсын эрэгтэй эмэгтэй хоёр оюутан энэ далайн эрэг дээр ирээд алга болж исэн байгаа. Хоёр оюутны ар гэр бүл нь хүүхдүүд маань алга болчлоо гэд цагдаагийн хэлцэд мэдэгдсэн байсан. Хосуудын хамт алхаж яваа төрх энэ тэнд CCTV камерт бичигдсэн байсан. Дэлхүүрийн урд далайн эргийн хажууд алхаж яваа төрх. Далайн эргийн хажуугаар алхаж яваад хэсэг хугацаа өнгөрсний дараа эмэгтэй оюутнаас 119-д дуудлага ирсэн. Оюут охин түргэн тусламжийн газар руу 4 удаа залгсан. 5-аас 6 секундын зайтай. 4-р удаагийн залгалтан дээр цаана нэг эрэгтэй хүний дуу сонсогдсон. Гэхдээ яг юу гэж ярьж байгаа нь ерөөсөө ойлгогдохгүй. 4-р дуудлага ирснээс хойш дахиж дуудлага ирээгүй. 3 хоног өнгөрсний дараа далайд хөвж яваа эмэгтэй оюутны цогцыг олсон. 2 хоног өнгөрсний дараа эрэгтэй оюутны цогцыг олсон. 8 сарын 31-нд болсон хэрэг, 9 сарын 25-нд болсон хэрэг хоорондоо их төстэй. Хоёр охин, хоёр хос эхлээд завин суух гэж яваад, тун удалгүй хин нэгнээс түргэн тусламж хүсээд хэд хоногийн дараа цогц нь олдцоосон. Бүтэн байцаагч нарт ганц тодорхой мэдж байгаа мэдүүлэг байсан. Тэр нь юу вэ гэхээр завины эзэн ямар ч байсан настай хүн. Харамсалтай нь хоёр охин, хоёр хосын алга болсон далайн эргэн ойрлцоох завины эзэд дийлийнх нь настай хүмүүс байсан. За тэгсэн 9 сарын 25-ны хоёр охин алга болдог өдөр Солонгосын ургацын баярын өдөр, улаантай өдөр, амардаг өдөр нь байсан. Энэ өдөр дийлэнх солонгосчууд ажилдаа гардггүй, амарцгаадаг. 9 сарын 25-ны өдөр ажил хийхээр гарсан хидхэн зав байсан. Энэ хідэн завнаас ахуулаад мөрдөн байцаагч нар шалгаж байцааж эхэлсэн байна. За хэрэг саасныг бодвол их амархан тайлагдчихэж эхэлсэн. Хамгийн анх шалгаж үзсэн
усан онгоцны дотроос алга болсон хүмүүсийн эд баримтууд илэрсэн байгаа. Эмэгтэй хүний үс, уцаар залгсан охины зээлийн карт, завьны эзэн 70 настай өвөөг шууд баривчилж аваад мөрдөн байцагч нар шалгаж ирсэн. Баригдаад ирсэн 70 настай өвөө өөрийгөө гэмт хэрэг хийсэн гэдгийг огт хүлээн зөвшөөрөөгүй. 9 сарын 25-нд хоёр охин завьнд нь суусан баримтууд илэрч гарч ирсээр байхад харамсалтай нь 8 сарын 31-нд суусан хоёр их сургуулийн оюутны баримт огт илрээгүй. Мөрдөн байцагч нар бодсон байгаа. 8 сарын 31-нд болсон хэргийг ч гэсэн энэ өвөө үйлцсэн. Гэхдээ ямар ч баримт байдгүй. Ядчихт өөрөө ерөөсөө хэргээ хүлээн зөвшөөрдгөө. Би мэдхгүй ээ. Наад хүмүүс ч огт харж байгаагүй. Би тийм гинт хэрэг үйлдээгүү. Өвөөг байцаалт өгж явах явцад 9 сарын 25-нд алга болсон хоёр охины олдохгүй байсан нэгнийх нь цогц ч гэсэн далайн хэрэг дээр хөвч яваад олдсон. За өвөө огт өөрийнхөө хийсэн хэргийг хүлээн зөвшөөрөхгүй байсан учраас сөүлэс профайлер хүнийг дуудаж авчирсан байгаа. Энэ профайлер хүн гэдэг нь өөрийнхөө гэмт хэргийг хүлээн зөвшөөрөхгүй байгаа гэмт хэрэгтэнтэй уулзаад сэтгэл зүйн тулаан хийдэг гэж ойлгож байна. Солонгосын номер 1 профайлер өвөөгийн урд суугаад хэлсэн. Би танаас байцаалтах гэж ирээгүй. Зүгээр юу болсон дүн шинжилгээ хийх гэсэн. Та яагаад ийм үйлдэл хийсэн бэ? Гэсэн өвөөг энд салгалж ирсэн гинэ. Би хөгшин настай хүчгүй хүн. Яаж тэр залах хүмүүсийг алж чадах юм бэ? Мөрдөн байцаагч нар ч гэсэн энэ тал дээр гайхаж исэн. Хохирогч дунд 1-р курсын оюутан залуу байсан. Тэр залууг яаж дийлсэн бол? Хонилиум профайлер өвөөтэй уулзахаас өмнө завин дээр очоод гимт хэргийн газартаа эхлээд танилцсан байсан. Жижигэн завь далаа руу гарахаар маш их савлгаалдаг гин. За тэгээд далаан давлгаа хүчтэй байгаа үед насан турш нь бидр хүртэл тэнцвэрээ олж чадахгүй унах хэмжээний. Харин өвөөгийн хувьд насаараа завьтайгаа далаа руу гараад сурцсан хүн байгаа. Далаан давлгаа яаж хүчтэй салхилж ийсэн ч тэнцвэрээ олж чадна. Профайлер өвөөд хэлсэн байгаа. Та яг газар алхаад явж байхдаа бидрээс хүчгүй настан буурал байж болно. Гэхдээ та далаад завь аваа гарахаараа бидрээс илүү хүчрэх болох боломжтой. Өвөө 3 хоног профайлертай сэтгэл зүйн тулаан хийсний эцэст өөрийнхөө бүх гэмт хэргийг хүлээн зөвшөөрсөн. Гэмт хэргийг үйлцсэн шалтгаан нь хулгай дээр юм биш. Эмэгтэйд бэлгийн дарамт үзүүлэх хүчирхийлэх зорилготой байсан. Солонгост гэмт хэрэгтнийг баривчилж аваад гэмт хэргийг хүлээн зөвшөөрүүлсний дараа хийдэг үйл ажиллагаа байдаг. Хёнжан Гомжин хэрэг үйлцсэн газар дагуулж авч яваад гэмт хэргийг хэрхэн үйлцсэн бүх процессыг нь тэмдэглэж авдаг. 8 сарын 31-нд их сургуулийн хоёр оюутан хосыг завиндаа суулгаад далайн эргээс нэлээд хол авч явсан. За тэгээд далаа руу хараад юм яриа сууж яхад нь эрэгтэйгийн төрүүлээд далаа руу түлхэж унгаасан. Мэдээж нөгөө далаа руу унсан эрэгтэй чинь буцаж завь руу гарах гал байдаг хүчээ шавах нь штэ. Тэр үед нь урт модоор хайр найргу цогтөг. Найз өхнөн зүгээр хараа суухгүй туслах гад ирээд зууралдан гуут яг адилхан далаа руу түлхээд унгаачдаг. 9 сарын 25-ны хэрэг дээр нэг охиныг нь төрүүлж далаа руу унгаагаад нөгөө охиных нь хоолоог нь боож алсан ба. Гэмт хэрэгтээ өөрийнхөө үйлдэлсэн хэргийг хүлээн зөвшөөрсөн ч заавал баримт олж илрүүлэх хэрэгтэй. Шалтгаан нь шүүх хурал дээр очоод үгээ сольдог учраас. Өө би хийсэн гэж ярьж явж хагаад шүүх хурал нь болонгууд би хийгээгүй. Сүүлд суусан хоёр охины эд мөрийн баримтууд бол гараад ирсэн штэ. Үс, зээлийн карт гэх мэтчлэн. А гэхдээ хоёр хос оюутны баримт юу ч гарч ирээгүй. Прокурораас өвөөг байцааж авах үед худлаа мэдүүлэг өгсөн. Хамгийн ихэн суусан хоёр хос, сүүлд суусан хоёр охин. Би энэ хүмүүст бүгдд нь далаагаас 8 альч барьж өгсөн. Айгуу гой дуртай идчихсэн гэж хэлсэн боловч задлан шинжилгээ хийгээд үтсэн. Хотоодын дотроос нь ерөөсөө 8 альч гарч ирээгүй. Өөрө гимт хэрэг үйлдсэн шалтгаанаа тайлбарлахдаа би эмгтээчүүдийн хөхийг нь базах гэж үйлдсэн л гэж тайлбарлаад байгаа. Эхний хэрэг дээр ч тэр хоёр дахь хэрэг дээр ч тэр хохирогчд өвөөгийн завинд сууж байгаа нотлох баримт
Ерөөс олдохгүй байсан. За, өвөөгийн завны шал нь цэнхэр өнгийн будагтай байсан. Дөрвөн хохирогчийн хувцснаас цэнхэр өнгийн будаг гарч ирсэн боловч өвөөгийн завтай яг нэг будаг гэж хэлэхэд хэцүү байна гэсэн шинжилгээний хариу гарсан. Хоёр дахь баримт далаа руу түлхэж унгаачаад гарч ирэх гингуут нөө жадаараа түлхээд цохиодсон гэсэн штэ. Энэ жадны үзүүрээс хохирогчдийн ДНХ илэрч гарч ирэх юм бол завин цуусан гэдэг нь тодорхой болно. Гэтэл жадны үзүүрээс ямар ч ДНХ холдоогүй. Хамгийн сүүлийн баримт. Найз охин нь тусламжийн газар руу 4 удаа залгсан. Дөрөвдөгтэр нь цааны эрэгтэй хүний дуу хоолой сонсогдож байгаа. Гэтэ энэ ч гэсэн баримт болох боломжгүй байсан. Яагаад вэ гэхээр сайн сонсогдохгүй хин ярьж байгаа нь ойлгогдохгүй. Ярьсан хугацаа ч гэсэн маш богино байсан учраас. Гэхдээ шинжилгээний газраас нэг аргыг олж илрүүлсэн. Зав болгоны моторных нь чимээ өөр өөр байдаг. Алан хэргийн ойролцоо зогсчихсэн 300 гаруй завийг нэг нэгээр нь далаа руу авч гараад 119 руу залгаад дууг нь хурааж авсан байгаа. Гэсэн өвөөгийн завин дээрээс 119 руу залгахад цаана гарч байгаа моторын дуу 90% таарч ийна гэж гарсан. Тэгсэн хэргийг хариуцж авсан прокурорт нэг дуудлага ирсэн. Хохирогч оюутан охины аав нь манай охин байг камертай авдаг зураг авах их дуртай. Тухайн өдөр ч гэсэн камерыг аваад гарсан байна. Тэр камерыг нь олох боломжтой юу? Тэр камерт их баримт үлдсэн байх ёстой доо. За тэгсэн их сонин. Аав нь залгаад яг маргааш нь загас барьжсэн загасчдын торонд энэ камер нь олдсон. Тухайн үед би их гайхаж байсан. Камерыг тийм хурдан олдно гэж бодоогүй. Амиа алдсан хүмүүс их л гомдолтой явж тээ гэж бодчихэж үлээ. Зургийг эхнээс нь шалгаад үзсэн хамтдаа ахуулсан зураг нь явж явж байгаа сүүлийн 3 зураг нь л өөр. Гэнт хэрэг үлдсэн өвөөгийн зав нь далайн эрэг рүү ирж байгаа зураг. Завинд нь суудсан байхдаа өвөөгийн араас дарсан 2 зураг. За, маш тодорхой баримтууд илрээд гараад ирлээ. Эхний шүүх хурлаар өвөөд цаазаар авах ялыг өгсөн. За, өвөө зүгээр байсангүй давж заалцсан. Яагаад надад цаазаар авах ял өгч байгаа юм бэ? Би чинь настай хүн, энэ чинь шоронд ядарч байна, зүдэрч байна. Тэгээ би тухайн үед архиуцсан байсан, юу ч санахгүй байна. Шүүхээс мэдээж хүлээж аваагүй цаазаар авах ял нь хിവэр үлдсэн. Энэ өвөө өнөөдрийг хүртэл 2024 он хүртэл хамгийн хөгшин хоригдл болоод амьд байдаг гэнэ.